сонсож байгаа энэ цэргийн албан хаагчдын тэтгэр хэмжээний тухай хуулийг бид нар 18 оны 2 сарын 20-нд баталж одоо 5 жилийн дунджаар боддог байсан тэтгэврийг 7 жил болгож ингэж хойшлуулсан бас л энэ одоо цэргийн албан хаагчдынхаа тэтгэр байх эрхэд бас нэлээд ноцтойгоор нөлөөлцөн л дөө. Ер нь одоо бид нар ингэж бодоод байхад нийгмийн эдийн засгийнхаа хямрал дээр гарч байгаа хохирол алдагдлыг ард иргэдийнхээ одоо аж амьдрал руу түлхэж гарахыг оролдох юм. Жишээлбэл одоо 90 онд бүх үйлдвэрүүдэд хаагаад ажилтан албан хаагчдыг яаж одоо халах уу гэхдээ наснаас нэр тэтгэвэрт гаргасан. Маш олон хүнийг одоо 40 гаруй мянган хүнийг ээжүүдэг эмэгтэйчүүдийн 30 итгэн настайд нь одоо онцгой одоо тэтгэврийн хууль гаргаад ингээ бүгдийг нь одоо тэтгэвэрт гаргасан байгаа. 35 наснаас 45 насны эд ажиллах хөдөлмөрлөх эд одоо хүүхэд төрүүлэх насн дээрээ эмэгтэйчүүдийг одоо тэтгэвэрт гаргаж ирсэн. За энэ 16 онд бид нар мөн нийгмийн эдийн засгийн хямралд орсон. Энэ шахалтаа бас нэг айдалаар цэргийнхээ албан хаагчдаар гаргаж байна. Тэднийхээ тэтгэврийг одоо хойшлуулъя гинэ. Одоо багасгах гинэ. Тэгээ ингэж одоо ард иргэдийнхээ амьдрал руу одоо энэ одоо нийгмийн эдийн засгийн хямралын алдаа хямралыг түлхэж энийг хуулийн нэрээр хийдгээ ер нь энээс хойш болиул яасан юм бэ? Тэгээ өнөөдөр энэ орж ирж байгаа хуулийг туулийн зөв санаачлаг гэж бодож байна. Бид нар нэгэн алдаатай хууль баталж чаддаг юм бол хуулиа бацаагаад засаж залруулж зөв болгож баталж чаддаг байх хэрэгтэй. Тэгэхээр энэ цэргийн албан хаагчид гэдэг маань бид нар өнөөдөр за өнөөдөр гишүүд бүгдээрээ ярьлаа. За бидний батлан хамгаалах инхий мананд тангараг өргөчөд одоо өдөр шөнөгүй ажилдаг хамгийн тэр хүндэтгэлтэй хүмүүс. За бусад бид нартай хөрш улс орнуудад хамгийн өндөр цалинд итгэмж авдаг хүмүүс цэргийн албан хаагч нар байдаг. А гэтэр бид нар эсрэгээрээ цэргийн албан хаагчийнхаа цалинд итгэрлүүлс гараа сунгаж одоо эдийн засгийн хямралаас гарах гэж оролдоод байдаг. Тэгээд энэ манай тэтгэвэр тэтгэмжийн тухай хуулийг манай яамныхын ер нь цогцоор нь оруулж ирнэ гэдэг юм аа. Тэгтэл энэ олон 90 он тэлмэгдсэн ээжүүд хүлээхгүй байна. Хүлээхгүй байна. Олон жил ярьсан төрөчийн олон их хурл сонгогдсон гишүүд ч ярьж ирсэн байлээ. Одоо манай эмэгтэй гишүүдэд бүгдээрэнд нь энэ 90 оноос тэтгэвэр тэтгэмжийн хуулийн талаар хэлмэгдсэн бүх иргэд ярьж байгаа. 28 жилийн турш тэтгэврээр хохирсан иргэдүүд энэ зүрэг авъя гэдээ энэ зүрэг бол одоо эмэгтэйчүүдийн бүлгээ санаачилж бас оруулж ирж байгаа шүү гэдгийг алимт нь бас хэлье та нарт. Тэгээд цэргийн одоо албан хаагчдын энэ тэтгэврийн дундчийг 5 жилээр боддог энэ буцааж одоо бодох энэ хуулийг одоо санаачилж байгаа гишүүдийн үйл ажиллагааг одоо дэмжиж байна. А энэ цэргийн албан хаагчт маань бас энэ хүнд ажлынхаа хажуугаар бас энэ төрөөс авах одоо насандаа нэг удаа авахын тэтгэврийнхээ эрхийг энэ янз янзын юм гинт гинтийн хуулиар ингэж хязгаарлуулж болохгүй гэж үзэж байна. Тэгээ нэг асуудал байна. Өнөөдөр одоо 18 оноос өмнө л энэ тэтгэвртэй гарах гэж зайлвал бүгдээрээ сандраад энэ олноор тэтгэвртэй гараад байна шүү дээ. 19 оноос өмнө гарах гэд. Хитэн хүн одоо яг тэтгэврт гарчих ваа. Цэргийн албан хаагч нар байна. Араас нь одоо хичнээн цэргийн албан хаагч тэтгэвртэй гарах гэд бэлдсэн байна. Энэ талын судалгаа хийсэн байх ёстой л доо. Тэгээ энийг бас нэг дуулмаар авах юм. Тэгээ нэгэнт урд нь ингээд энэ олон жил манах энэ нийгмийн даатгалын фонд сам маань яагаад ингээд ер нь энэ эргэлтэндээ орж үйлчилж чадахгүй, үйл ажиллагаагаа зөв зохион байгуулж чадахгүй. Одоо ер нь насаараад нийгмийн даатгал төлсөн иргэд маань эргээд яг тэр хэмжээнийхээ тэтгэр тэтгэмжээс авч чадахгүй байгаа шүү. Энэ судалгааг бас гаргаж ирмээр санагдаад байгаа. Энэ талын асуултанд бас дэлгэрэнгүй хариулт авъя. За баям зүтгэж шүү. Хариулъя. За гарамж өгшөний асуултанд хариулъя. Ер нь зүгээр юу энэ үндэсний аюулгүй байдлыг хангах чиг үүрэг өгөхий. За ард иргэдийн амгалан байдлын 50 байдлыг бас алдагдуулахгүй ажиллах ёстой. За төрийн тусгай алба. А энэ үднэс энэ төрийн тусгай алба гэж би түрүүн хэлсэн. Зэвс төчин, хилийн цэрэг, цагдаа, онцгой байдал, шүүхийн шийдвэр гэд нэлээд хэдэн байгуул тагнуул гэд хамаардаг. Тэгээ энэ албан хаагчдын бас нэг бие үрэлтгүүний тоо бас нууц байдаг. Дүүнтэй холбоотойгоор юу гэдэг юмс дэлгэрэнгүй тоог бас эндээс ярих боломж байхгүй байгаа. А ер нь зөвөр өмнөх жилүүдтэй харьцуулах юм бол 3-5 дахин тэтгэврт гарах хүмүүсийн тоо тэтгэмж авах хүмүүсийн тоо нэмэгдээд байгаа. 3-5 дахин. Энэ хэмжээгээр өөрөөр хэлэх юм бол юу гэж хэлэх чинь гэвэл нөгөө тэтгэвэр авдаг хүмүүсийн тоо хэрэв энэ хууль энэ хэвээр үйлчлэх юм бол 3-5 дахин нэмэгдэх нэ. За нөө тэтгэмж авах 36 сарын тэтгэмж авах хүмүүсийн тоо 3-5 дахин нэмэгдэх нэ. Энэ чинь өөрөө эргээд төсөвт одоо маш том нийгмийн даатгалын санд маш том ачаал болох гээд байгаа юм аа. Энийг одоо бас ойлгоод хэрвээ зүгээр одоо ингэж 5 жил 7 жилийн 5 жил гэдэг хуучин нөхцөл байдлыг оруулчих юм бол
А үндсэндээ тэр авдаг тэтгэврийн хэмжээ буурахгүйгээр гардаг зардал нөгөөтлөөс улсын төсөв болоод нийгмийн даатгалын сангаас төлдөг ачаалал нь хэт их нэмэгдэхгүй байх ийм бололцоотой юм аа. А тэр яа харахгүй нийгмийн даатгалын сан маань дундраад байгаа алдагдaltaа болоод байгаа шалтгаан түрүү хэлсэн шүү дээ. Тэр сүүлийн 5 жил гэдэг юм. 5 жилдээ маш өндөр тэтгэвэр юу нийгмийн даатгалын шимтгэл төлчдөг. А бусд үед нь хөдөлмөрийн хөлсний доод хэмжээ төлчдөг. Үндсэндээ төрийн албан хаагчдаас бусад энэ одоо хувийн хөвсөл болон одоо ажилгүй иргэдийн маань төлж байгаа. Энд дээр чинь маш том цоорхоо үүсэт үүнээс асуудал үүсэт байгаа. Нэг урд төлөв бүдлэхээр хойд хөлийн ташуурд нэгтэй адилхан насаараа мөрөөрөө тийм үү төлөх ёстой татвар шимтгэлээ төлж явсан хүмүүсийг бусд хүмүүсийн төлөөгөө татварын алдагдлыг нөхөх гэж одоо хідэн дээр ачаа өөрөөлөх гэдэг нь бас зүй ясан бас нийцэхгүй байгаа маа. А нөгөө талаас би хэлж байгаа санаа тэр тийм үү өшөө илүү нэмэгдэл зардал гарах гээд байгаа гэдэг гişүүд маань бас ойлгосоор гэдэг нь дахиад хэлээ. Гамбочр гişүүн асуултаа шүү.